Сэлб дэд төвд баригдаж буй 240 хүүхдийн ор бүхий цэцэрлэгийн барилга угсралтын ажлын гүйцэтгэгчийг дотоодын нээлттэй сонгож шалгаруулалтаар шалгаруулж ажлыг 2019 оны 4-р сард эхлүүлсэн юм. Цэцэрлэгийн барилга ажлыг Цаст Construction компани гүйцэтгэж байна. Нийт 5414 метр квадрат талбад 1665 метр эзлэхүүнтэй барилга 2 давхар 240 хүүхдийн хүчин чадалтай ийм барилга байгаа. Хугацаагаа шахаж ажиллаа 2020 оны 5 сарын 9-нд багтаагаад ашиглалтанд өгнө гэсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Оо их сайхан. Манайх яг энэ арталт байдгийн ойрхон. Манай ацсын нэр цэцэрлэг олдохгүй дээдлэлтэн цэцэрлэг гоо. Манай 17-р 18-р хорооч нэг хэсэг цэцэрлэггүй дээдлэл 17-р хорооны цэцэрлэг авахгүй тэгэл хоттоо таньдаг байдаг үндээ өгнө гэж одоо их хэцүү байдгийн дараа юм. А энэ ойрхон цэцэрлэг байгуулах чад маш их баяртай байна. Оо энэ бол их өндөр сэтгэлтэй л байна да. Чи одоо ингээд ийм ойрхон ийм гоё юм болж яахт ч одоо их сайхан байгаа. Энэ их сайхан болох байх гэж бодож байгаа шүү дээ. Энэ их сайн ажил бол жил гэж бодож шүү дээ. Одоо энэ ойрцоо энэ дөрвдөө ингээд энддээ ийм ойрхон юм байгуулж сайн л энэ гэж бодож байгаа шүү дээ. Энд бол одоо ийм сайхан бүтээн байгуулалт явагдаж байгаа болохоор сайхан л байна. Манай энэ хорон сууж байгаа аль дэрэгдчихсэн одоо энэ сэтгэл хангалуун байгаа ойлгүй гэж бодож шүү дээ. Сэлб дэд төвд цэцэрлэгийн насны 3400 гаруй хүүхэд байгаагаас 1600 орчмын сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж байна. Өөрөөр хэлбэл эдгээр хүүхдүүдийн 50% цэцэрлэгт явдаггүй гэрээр хүмүүждэг гэсэн үг юм. Тус цэцэрлэг ашиглалтанд орсноор сургуулийн өмнөх боловсрол хамрагдалт нэмэгдэж цэцэрлэгийн насны хүүхэдтэй эцэг эхчүүд ажил эрхлэх боломж бүрдэх юм а. Сэлб дэд төвийн бизнес инкубатор мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн 2 давхар барилга угсралтын ажлыг Bridge Construction компани дотор гадна инженерийн шугамсүүлжээ, гадна зам талбай, тогтчлтийн ажлуудын хамт хийж гүйцэтгэж байгаа бөгөөд ажлын явц 85%-аа явагдаж байна. Манай барилгын бүтц маань А, Б гэсэн 2 блокс бүрдэж байгаа. А блок нь болохоор үйлчлэгээний зорилттой бизнесийн үйл ажиллагааг дэмжсэн зорилттойгоор тийм барилга байгаа. Халаалт бол 2020 оны 1 сарын 15-наас ерөнхийдөө үйл ажиллагаа жигдрээд ерөнхийдөө халаалт аваад дотор цэслэх ажиллууд хийгдээд явж байна. Манай барилгын үйл ажиллагаа одоо 2020 оны 4 сарын 1-нд хүлээлгэж өгөхөөр ер нь төлөвлөгөөтэй график тусгагдсан ажиллагаа үйл ажиллагаа явагдаж байна. Тэгээ ажилгүй залуучууд өчнөө байгаа энэ хүмүүс чинь бүгдөө ажил төрөлтэй болоод бас мэрэгжилтэй болно гэдэг чинь бас хүнд цааштай амьдралтнаас өчнөө хувь нэмэр орлон бас амьдралын баталгаа нь болж өгч байгаа юм чинь айгүй хэрэгтэй зөвлөлт бүтээн байгуулалт явагдаж байгаа л гэж бодчих. Энд чинь тэгэл мэрэгжил боловсруулалтын төвөөс гадна янз бүрийн энэ сургалтын юмнууд чинь зөндөл явагдан тэгтэр чинь бас бид нарт мань хэрэгтэй ажил болж байна. Тэгээд энэ хурдан баригдаж байна. Чиний өнгөрсөн хаварч одоо хавар эхлэлөө их хурдан одоо баригдаж байна. Энэ хавар одоо ингээл дараа ашиглалтанд орчих байлгүй. Тэрэнд их баяртай байгаа. Мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв бизнес инкубатор ашиглалтанд орсноор замрагжилттай ажилчдын тоо нэмэгдэж бизнес эрхлэгчдэд үзүүлэх дэмжлэг үйлчлэгээний хүртээмж сайжрах, сэлб дэд төвийн ажилгүй эргээд бизнес эрхлэх боломжтой болох зэрэг давуу талууд бий болох юм аа.